За, дөнгөж мистээ цацсан байна. Одоо тосоо түрхнэ. Өглөө оройн дараалал бол маш амархан байгаа. Хөөсөө угаалаа, мистээ цацлаа, тосоо түрхлээ. За, тос маань Бусол брендийн тос маань All in One гэдгээрээ давуу талтай байгаа. Нэг дороо маш олон юм багтааж өгсөн гэсэн үг. Өдрийн тос, шөнийн тос, эссенс, зовхины тос багтаасан, мөн хайрцагтайгаа хамт ирдэг жижиг ойл хамт ирдэг байгаа. За, тосоо түрхэхдээ нүүрнийхээ байдлаас хамаараад за, хуурай арьстай хүн бол дөрвөн удаа дарна. Мэдээж хүзүүтэйгээ хамт явах ёстой. За, би хуурай арьстай учраас дөрвөн удаа дарлаа. Арьсныхаа дээд хэсгээс эхлээд тарааж эхэлнэ. За, зовхиныхоо дээр доор шууд түрхэнэ. Хүзүүн дээрээ түрхлээ. Чихний хоёр талыг. Нэмхэн тарааж түрхлээ. Товшлох хөдөлгөөн хийж өгнө. За, тос маань яг тосон суурьтай биш, усан суурьтай болон гээлэн бүтэцтэй биш. Яг цэвэр ургамлын хаанд амин хүчлүүдийг агуулсан дээд зэрэглэлийн найрлагатай учраас таны арьсан дээр түрхэгдэнгүүт маш хөнгөнөөр шингэж өгдөг байгаа. Шингээд арьсны гадар руу шууд чийгших мэдрэмжийг шууд авч өгдөг. За, энэ чийгших байдал нь шөнийн турш буюу өдрийн турш таны арьсыг гүн чийгшүүлээд арьсны гадаргууг чийглэг авч явна. За, үүний дараа оройдоо зөвхөн энэ ойлоо түрхэх байгаа. Ойл маань нэг анхаарах юм нь тостойгоо хамт дуусдаг. Савлгаа нь бол харьцангуй байгааг харж байгаа байх, тийм. За, тийм учраас энэ ойлыг маш бага түрхнэ гэсэн үг. Нэг удаагийн түрхэлт нь. За, ингээд шүрхэх төдийд тусаагаад дээрээсээ түрхэж өгнө. За, нүднийхээ хэсэгтээ маш сайн нямбайлан түрхэж өгнө. Учир нь гэвэл ойл маань нүдний хялгасан үрчлээ арилгах үйлчилгээтэй зовхийг чангалж өгдөг. За, мөн хөмсгөө ургуулахыг хүсэж байгаа хүн маань хөмсгөн дээрээ давхарлаад түрхэж болно. За, ойлоо түрхснийхаа дараа юунд бас ашиг тустай вэ гэхээр мөн уруул хатсан үед уруулан дээрээ түрхэнэ. Уруулыг маш чийглэг байлгана. Хүзүүний үрчлээтэй хүмүүс маань хүзүүн дээрээ хөнгөхөн нэмхэн түрхэж өгнө. За, ойл түрхснийхаа дараа энэ дээрээ гуаша болоод явдаг роллероор ингэж зөөлхөн явж өгөөд оройныхаа массажийг бас хийгээд өгчөж болно. За, ингээд таныг шөнийн турш таны нүрийг чийглэг болон үрчлээтгэхээс хамгаалахад тустай тос болон ойл түрхэгдлээ.